За, сайн байна уу та хоёр маань? Сайхан наадаж гин үү? Сайхан наадаж. Зуны тэсэлгэр цагт янзын сайхан боллоо ингээд. Хүний нутагт гэхэд Солонгос улсад Чоноонд амьдардаг монголчууд маань сайхан наадмаа хийлээ. Бид нар бас ивээн тэтгэгч байгууллагуудаар оролцлоо. Хүн болгон л те би тусалчих юмсан, би ингэчих юмсан гэдэг сэтгэлээр хандаад та хоёр маань ингээд сая энэ бөхчүүдэд ингээд тараах боорцгийг маань айгуу сайхан хийж өгөөд те өнөөдөр бүгдээрээ л түрүүлсэн бөх давсан бөх болгоны боорцгийг манай монголчууд бүгдээрээ л идчихээ. Та хоёрын маань ингээд шөнийн 3 4 цаг бид нарт ингээд сэтгэл зүрхээрээ те тусалсанд маш их баярлж байна. Тэгээд <clears throat> Global MC-гээр дамжуулаад Samsung компани Баярсайханы Нэргүй эгч маань ирээд ингээд хоёр хүн ингээд гэр бүл та нар тусалсан хүмүүс чинь бид нар бас туслая, баярлуулъя, гарын бэлэг өгье гэхээр нь та хоёртоо би ингээд гарын бэлэг өгөхөөр та хоёрыгоо сонгоод өнөөдөр та хоёрыгоо бяцхан ч гэсэн баярлуулах гэсэн юм аа. Нийт хамтран ажилласан энэ зохион байгуулсан хүмүүс маань бүгд мэдж байгаа. Тэгээд та хоёртоо маш их баярлалаа. Сайн байцгаана уу? За. За, сайхан наадамж гэнэ үү? Сайхан наадамж гэнэ үү? За, намайг одоо сайхан танилцъя те. Намайг Баярсайханы Нэргүү гэдэг. За, Солонгос улсад даатгалын ажил хийгээд одоо ерөнхийдөө 10 жил болж байна. Тэгээ та хэдтэй болон монголчуудтай бүгд хүмүүстэй ингээд даатгалын үйлчилгээг одоо хийж өгдөг. Тэгээд та хоёрынхоо бас ингээд айгүй хүч хөдөлмөр гаргаад ингээд те монгол хүмүүсүүдийнхээ ингээд амттанаар ингээд дайлаад <laughs> ингээд хийсэн гэхээр чи бас сэтгэлийнхээ гарын бэлгийг бас дамжуулж та хоёрт бас бэлэглэе хүрээд ирсэн байна. За, тэгээд энэ бяцхан бэлгийг хүлээж авна уу? За, Монгол Ажил үйлдэл үргэлж өндөр дэвшил дэвшилж байхыг ерөөл тавья. Баярлалаа. За, та хоёртоо бас эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа. За, ингээд ганц Чоноон хотоор тогтохгүй Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа Монголын бүх нийт ард түмэнд үр хүүхдүүдтэй дүү нартэй за эрүүл саруул энх тунх аж амьдралаа үргэлж өөдөө дээдэн дэвшиж явахыг өчөөтэй ерөөлийг дэвшүүлж сайхан наадацгаагаарай гэж ерөөе дөө. За, та бүхэнд баярлалаа.